Цонхоор хөшиг нэвтлэн орилго гой тусах гэрэл хурц ба түүний туяа өрөөнд гялсхийн бас алгуурхан орж ирмэгцээ 7 өр хэсэгт 7 өр өнгөн 7 өрөөрөө тухаагдан өөрийн үргийг гүйцэтгэв. Улаан өнгө уртаа хэрн үргэлж гонигтай. Учир нь дээр жилийн 100 уулын оройд аян боход улаанаас бусд нь баярлцгааж улаан л ганцаараа дүрлзэж шатаж чадаагүйгээс тэрэлдэ. Хөх харин эсэргээрээ гүн гүнзгий утга агуулж бодолд автахагаад дуу муудаагаар өрөөг өргөлж тогтун тайван байлгана. Та дээшээ суугаж хөндлөмөр хөхөнг тавгүй үедээ хөлрөн хөхрөн. Харин тайван тогтун үедээ цэнхэрдэн дүнхий. Баяр баясгалан инээ төөрийг өрөөнд өргөдөг ганцхан өнгө түүнийг шар гэдэг. Инээж л байна, бишээж л байна. Баяртай байсан ч инээж л байна. Гунигтай байсан ч инээж л байна. Ногоон их докторгүй өнгөлтөө хаяа хагартлаа баярлах нь ногоон. Бас хамгийн зүдүүн бас л ногоон. Бодолд автуулж өнгөрсөн ирээдүйн завсарт байлгадаг нь ногоон. Юу ч бодлогүй нэг зэгт гүлрүүлэн орхидог нь бас л ногоон. Ногооныг одоо хэлэхдээ бүх зүйл бороо гэж байсан. Бүс шиг бороо, ус шиг бороо, бас уур шиг дэгдэх бороо. Улбар хөөрхий хэцүү амьдралтай өрөөнд ормогцоо хөрийн гэсэн үдэл бодлогүй болчихдог. Шаруулан хоёр юу гэж хэлэн түүнийг л хийн. Гэхдээ хөдөлгөөн нь хурдан доолгортой учраас заавал байх ёстой өнгө. Өөрийгөө яг хинбэ гэдгийг мэддэггүй өнгө бол цэнхэр. Уг нь бие даасан тустай өнгө л дөө. Өрөөнд өөрийн гэсэн үүрэгтэй хариуцлагатай өөрөө бие дааж шийдвэр гаргадаг ганцхан асуудал нь хөх өнгөний сайхан сэтгэлүү гэж эндүрх нь олон. Доромжлолт автах нь цэнхэр өнгө хөөрхий. Ер нь байнга л магадгүй хамгийн өрөвдөлтэй. Хамгийн сүүлчийн өрөөгөр тэнүүчлэх өнгө бол нийлягаан. Байнга шахуу бодлогошрон бухимдах нийлягаан өнгнөөс хамгийн төгс аялгау химнэлээр урсаж хамгийн уран яраа мөртөөд зөвхөн нийлягаан өнгө л холбон тэрэлдэг. Эдгээр 7 өнгнөөс нэг бүтэн цул зүйл гарч аль нэг нь үгүй аваас хумхын тос мэт танд бас надад харагдаж сэтгэлд баригдахгүй. Харин хорвоо хүчүүхэн гэрэлтүүлэх нь бий.